Энэ гэхдээ ингээд 3 сар гарснаа ер нь мэдэгдээд байгаа ч гэсэн. Угаасаа л мэдэгдэнэ л т. Өнөөдөр нөгөө цастай, өчигдөр чинь нөгөө аймар их цас орсон шүү дээ. Тэгсэн чинь унтж байхад орсон эдийн ч гэх. Тэгээ өнөөдөр аймар хүйтэн юм болоо гэл өвлийн хүртэн өмсөө гараад ирсэн чинь одоо ингээ халууцаад байгаа байхгүй юу? Даарцсан юм шиг харагдаж байгаа ч гэсэн халууцаж байна дотроо. Тэгээ үс хийсээд байгаа болохоор ялчгүй хүртэхнийхээ малгайг өмсцөө. Тэгээд өвөл байсан бол 6 цагт харанхуй болцсон байгаа шүү дээ. Ер нь жоох өмнө өвөл ажлаас гарахаар ингээ харанхуй болцсон байдаг байсан байхгүй. Тэгсэн чинь одоо шал нартай за. Бүр үнэхээр шал нартай. Тэгсэн чинь аймар сонин санагдав. Бүр нэг тийм бүрэнхий харанхуй бүрэнхийдээ тасцсан байсан юм ааши. Нэг л эвгүй санагдаад байгаа. Энд сар харагдаад. Одоо энэ ингээ удахгүй ургана даа. За, гэртээ үзэгдэхээ больсон хүүхэн ирлээ. Сая ирсэн юм. Амгаа ирээгүй баг шүү дээ. Тий, ээж таныг байхгүй юм чинь шиг гэртээ арай амаръя л хичээлээ. Би хоёрыг тайлах. Хэдэн айлаар хэссэн та? Ганцхан урын хичээхээр уу? Тэгээ өөр айл авах тэр чинь бүр аймар хол юм бэ. Хааны ханын метро. 300 салаа ч юм уу юу ч. Ногоотой шүү л ээж. Өө тайлцсан шүү. Тайл. Таны ширээг оруулсан та тэр авиа янзлаа. Багш би багш би. Өө болж байна. Сайн байна. Одоо энэ дээр нь хоёрыг зурчих. How many going? Оо, Амука эгч донат хийсэн гэнэ. So cute. Wait. Бид хоёр юугаа идэж байна. За, Амука эгч ийм юу авч өгсөн? Уруул мөглөгч. Ээж яаж ижил дээр орж ирсэн байжээ. Наа чи бамбайлах гэж үгүйсэ. Энэ Jax-ийн салбар нь хөөрхөн юм аа. Тийм. Эмээ бид хоёр эмнэлэг явах чинь одоо 7 цаг болж байна. 3 сарын 7-ны өдөр тэгээд би өөрөө ямар ч эмнэлэг явах сонирхол алга. Эмээд сонирхол байгаа болохоор намайг үзүүлж байгаа гэж. Явцаад ирье. Ялгаж хийж чадахгүй юм шүү дээ. За явтлаа. Хөө хийж чадахгүй л байна. А энэ цэвэр махын доор байгаа юм уу? Би ээжийг битгий хоолыг эргээд өөрөө сүүтэй цайгаа чанаад цуйвангаа игээд ээжээ тавьчирсан. Манай гэрт ер нь эрэгтэй хүн бараг байдаггүй. Тэгээд дандаа эмэгтэй хүмүүс байдаг болохоор өнөөдөр авсан цэцгийг. Тэгээд би ер нь гэрээ эрэгтэй үнэмж гэж. Нас хагацсан. Би нэм нэм явахаар. Аа, шүү төсөө янзлсан. Бичлэг хийсэн үү да? Үгүй, зураг авч. Аа, за, бичлэг бичлэг. Би гарлаа. Өнөөдөр Амука даяар бид гурав. Oh shit. За, өнөөдөр Амука даяар бид гурав зураг авах болно. Тэгээд хоол идэнэ ярьсан байгаа. Өнөөдөр мартын 8. Тэгээд би одоо гарахдаа бэлдэж байна. Энэ гэхдээ бүр яг гарчлаа тий. За, одоо энийг. Нэг би гэхдээ амар олон цаг хэвийн нэр байгаа. Тэгээд яаж олон цаг хэвээ байх юм бэ? Энэ гэхдээ би борч чадахгүй гэж бодсон юм. Гэхдээ борч юм. Би нөгөө нэг өдөөрүүдээ нөгөө нэг жоохон эргүүлнэ гэж бодсон юм. Тэгсэн чинь яг одоо болохоор шинэ авч байгаа юм шиг харагдчихлаа. Тэгээд энийг хурдан гаргахын тулд бичлэг авъя. Энэ арай яг шинэ авч байгаа юм шиг болчихлоо. Йой, дайка бүр ийм хөөрхөн болчихсон шүү дээ. Амар хөөрхөн поз. Яг поз. Яг шинэ шиг харагдаад. За, бид хоёр зураг авах боллоо. Кингэд. Яг хоёр хоёр гар. Тэр харж байна. Юу ч би гизээс юм шүү. Юу ямар камер. Зураг авахулсан. Тэгсэн чи даяар уйлц уурлац. Явъя гээд. Амукач одоо ингээ уучлалт гуйгаа явчихна. Бид гурав хоолоо идсэн, бүр нуйлч нуйлж байгаа гарч ирсэн. Тэгээ одоо кофегаа иж гин. Орой кофе ер нь зардаг газрууд байхаа больчихсон байна. Аймар сонин уул гээд байгаа юм шиг юм. Гэхдээ одоо бид хоёр жоох хүүхэдтэй юм чи юу гэж тийм ёс суртахуунгүй юм хийх вэ? Аа. Тэгээ одоо нөгөө энэ өндөр штэ амаа. Ааха, харин тийм ээ. А, энэ драмын театрын баруун талаар бараг орох юм шиг байна. Тэгээ энд сар байна. Энд даяар байна, энэ жижигхэн. Ээжээ ажлаас нь авсан. Бүжигчин хүүхэн болчихжээ. Удаан болцсон уу? Гадаа гоё юм аа. Тэгээ дараагийн слайдыг тавь. 私の生まれた心の夢の人は奈良です。 Тийм, чи тэгээд чамд яг надад хэцүү байсан. За, тэгээд дараагийн слайдыг тавь. 私 母 маш Шашин биш. Сон энэ байна, эргмээ сан байна. Хичээл тарчихсан явж байна. Шүдээ үзүүлээ. Тэгээд 2 цагийн дараа юм идэж болно гэсэн боловч би аймар айгаад 24 цаг юм идээгүй явчихсан. Тэгээд одоо бүр ингээд чих дөнгөнөө ханиадтайгаа тэгээд тэрэн дээр нэмээд чих дөнгөнээд тэгээ бүр ингээд толгой өвдөөд бүр ингээд салагнаад, тэгээд миний идэж байгаа хамгийн эхний ийм цэцгээдээ талах. Дахиад нэг гунигтай юм хэлэхэд би 9 хоногийн ороо явлаа. Ингээд. Яа. За, нэг Амгаа гэдэг жоохон охиныг алж авлаа. Гадаар явбал яг 11 охин юм байна өө нэр. Би та нарт хойноос нь харуулж үзүүлье. Шал жоохон охин баястай. Өнөөдөр хүйтэн байна гадаа. Та миний влогийг үзсэн үү? Үзээгүй л. За, тэр чигтээ үзэхгүй байгаарай. Одоо ээж маань тад бэлэг авах гэж байгаа, жижигхэн дэлгүүр ороо тэгээд ийм жижигхэн юм зөндөө авчихсан. Очоод харуулъя.. Гэдгийг өстө үзүүлж үлж юм. Миний батганы наалтыг хар даа хөөрхөн минь үү? Yes. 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 Чан ман зүгээр л. Ийм нэг жоох юм тэвэрч хүн болгож байгаа юм даа өөр юм. Тэр одоо ээж аав нар буцаад. Гэхдээ би бодоггүй царайтай сонин юм уу? Би ер нь жоохон сонин царайтай юм уу? Хай хай. Өнөөдөр хагас сайн өдөр. Тэгээд Гэрээндээ өнөөдөр салхинд гарах чинь гэрээ ийшээ ороод юм аваад ирнэ. Дэлгүүр орцсон. Өнөөдөр явж байгаа гол зорилго намайг гаргаж өгнө. Тэгээ өнөөдөр бас миний ер нь хийх ёстой гол үйл явдал зүйл бол агаарт дусал тариагаа элгүүлээд ер нь амрах явдал байгаа. Өөр надад хийх юм ер нь бол байхгүй. Тэгээд очиод харуулъя. Өнөөдөр Чингисийн хүрээд хоноод тэгээ бүтэн сайнд ирнэ. Тэгээд яг явах бэлтгэлүүд ер нь бол базаахгүй бол одоо надад бараг л 3 өдөр л үлдсэн байгаа. Тэгээ өнөөдөр харуулнаа Чингисийн хүрээд ямар юм бэ. Тэгээ миний энэ дээр нэг батга гарцсан, энэ дээр бас нэг батга гарцсан. Тэгээд дайжобу дэсё. За өнөө явж байна. Энэ бол гэртээ. Оо, энэ гэхдээ өнөөдөр ямар аймар олон хүмүүс байна те. Хагас бүтэн сайнд харахаар тэгж байгаа. Энэ гэхдээ байгууллага байгуулахаараа баахан хүмүүс яваад байгаа юм шиг. Тийм чиний таван автобус юм шүү дээ. Аймар олон хүнтэй байна бүр. Ихгүй байх юм хаачаад байгаа ингэ. Atan маань хаана. Өгөрцийгөө задлаарай. Ойлгох уу? Яаж болох юм уу? Чи ингэж мингэдэг ид биш юм уу? Ингэж мингэдэг. Ингэх гээд. Бараг газар авчлаа. Харин тэглээ те. Цэцэг нэг бүр аач. Мэ. Миний өглөөний эмийг Би хаана байна? Та надад өгөөгүй шүү. Хоёул би хонно гэж мэдээгүй. Ганцхан өчигдрийн эм авчихсан шүү дээ. Аа, жоо жоо. Арай л уухаас тий. Мангар. За явъя тэгвэл. Тэд нарыг Одоо одоо эхлэв. Энд аваад зургийг аваа. За та. Ингээд нөө эмээ уухаа мартаад байгаа болохоор эмээ надаа ингээ өглөө орой гээд эм ингээ хийгээд өгсөн аймар хөөрхөн. Яа нэр эмээгээ хайраа гэж үнэхээр аймар юм аа. Яхаа юм бэ? Би очиод оч. За би тэд зураг авахулчхаад байж гин. Эмээ ингээд манайхан байна. Одоо би та нарт зургнуудаа харуулъя за юу яаж авахулсан. Сэтгэл ямар вэ? Маш гоё юм уу? Нүүдгартай юм уу? Гэхдээ гунигтай юм уу? Аа эмээгийн шил мэлийг хараач та. Малгай пальтог Надад намайг юу гэдэг гэж хувцаслчхаад хамгийн сүүлд дулгаагаа өмсгөөд би ч тэгэхээр хувцас бас юм даа гэсэн намайг тэгэл эрлэгдэг юм. Өнөөдөр бас юу гэдэг эрлэгсэн гэж. Би ч тэр Бидний тэг ээж өчөөд ёстой гоё болчих. Энэ эндээс ялалт дээр Одоо Улаанбаатар орж хууйцаа идэх гэж байна. Манай гурав энд явж гин. Ингээд сайн нэг дэлгүүр орсон. Тэгээд явж байна. Хууйцаа орж юм байна уу? Эмээ бол салат л иддэг юм байна. Гоё нэ гоё ёстой гоё. Бид хоёр гигантэн рүү явж гин. Чи эсгийн гутал аваад Заяа бэлгээ ороод маа эгч надаа юм авч өгнө гэсэн. Харвас сайн эгч царайтай харагдаж байсан. Хараа штэ. Би болохоор угаасаа л тэгж сайн эгчтэй явдаг хүн шиг. Цаасан юм уу? Юунд орж байгаа. Болчих юм шиг. Энэ чинь нүр гарч. Аа тийм. Энэ болохоор серум чиний нөгөө үргэлжлэн чинь лам. Хэрсэл чинь төгжинэ. Энэ болохоор тос, чийгшүүлэх тос. Энэ болохоор Мис тосон суурьтай. Өглөө болгон маска тавина. Өглөө болгон маска тавина. Витамин C цагаар болно. Энэ нэг витамин C. Японы Са шито маску. Шито. Энэ аригато. Тэгээ яаж зүрхтэй юм бэ харуулж. Нэг рекламжтай юм тосыг. Сандаа яг энэ өнцгөөс авах. Тийм манай царай гарах дургүй. Кофе авъя, ямар ч бэлтгэл байгаа. Сайн дээр явуулсан шүү дээ. Ингэж ярьдаг ийм камертай. Эмээ бидэд надаа засал хийлгэе гэсэн чинь 23-нд уншина гэнэ. Цэгэмтэй жоох эмээ ээж хоёр нэрээ суучин. Тий. Тэгээ нээж бүнж хоёр явж байна. Тэгээ уул далай гацалсан. Номын хүчил уул далай гацалдаг байхгүй юу? Тийм үү? Тий. Маргааш ч гэсэн чинь Ганданд бас бичүүлчих. Хол явж байгаа хүн хэрэгтэй. Маргааш хэн Жанраасаа орох юм уу би? Орно шүү дээ. За одоо ингээ влогт минь оо. За бид тэр тэгээ салах гэсэн юм. Одоо ингээд 48 цагийн дараа нөө олно гэдэг Монгол чинь эхнээсээ олны оллоо. Яана одоо би ганцаараа яана. Йоо за би очиж ганцаараа тгүү. Ингэж байгаа комд орчихсон. Тэгээ 3 жилийн дараа сэрээд. Яах гээд байгаа юм бэ? Гэхдээ бүр арай Амука ихтэй гэхдээ хөтөлсөн хазтай аймар гоё жижиг. Яг нэг охин шиг. Миний жоох эрг ормонд уумгай л жоохон том гарсан. Урт хуруутай шүү. Миний хараачтай алга том ирнэ хуруу хуруу том гэсэн. Тийм. Тийм аа. Яг ба би бараг тантай хөтөл эрэгтэй хүн шиг байх юм шүү. Аа миний хайр аа. Миний жам. Баярлалаа гэж. Баяртай, сайн амжилттай. Сайн байгаа дээ. За. Тэгээд Тийм багш. За баяртай. Оо баярлалаа. Яа чиний арьс марьс нүүрний бүтээгдэхүүн амар гоё. Thank you. Ингээд гунигтай л байна та. Нэг л гуниглаад байна да. Ямар сонин бэ? За Инчон дээр нэг хоногч байна. Батчимээ бид хоёр энд сууж байна. Одоо ямар нэг юм олж идэх. Одоо тэгэл ингээл бараг влог дуусч байгаа дөө. Тэгээ нэг юмсан дахиад Японд очиод шинээр бичлэг оруулна. Ямар ч юм олж идэх тэгээ харуулна. За одоо унтъя да. Тэгээд гутлаа ямар ч сайн би хойшоо тавьчлаа. Энд нөгөө буудал нь эрт захиалаагүй болохоор ер нь бол аймар үнэтэй гэдэг. Тэгээд хоосон биш үү юм байна. Юу? Энд салбар байна уу? Би энд сууж болж за. Тэгээд одоо энд 10 болж байна уу? За тэгээ өнөөдрийн влогоо ингээд дуусгая да. Бай бай. Японд очиод шинээр хийе.